Ердөө ганц минут сонсоод үзээрэй. Psychopath тест. Дэлхийн нийт хүн амын 1% нь psychopath хүмүүс байдаг. Энэ нь нэлээд олон хүн psychopath байх магадлалтай гэсэн үг. Магадгүй таны ойр дотны хүн эсвэл таач psychopath байх магадлалтай. Танаас одоо psychopath тест асуулт асуух ба нэг болон тэг оноотой тул нэг оноо авбал асуулт болгон дээр нэмээд үзээрэй. Нэгт та хамаатныхаа оршуулган дээр очтол оршуулган дээр нь нэг хүнд дурлцхов. Гэтэл таны дүү ч гэсэн тэр хүнд дурлсан байв. Маргааш нь та дүүгээ хөнөв. Яагаад вэ? А хариулт дүү чинь тэр хүнтэй уулзаад үерхчихээ гэсэндээ хөнөөсөн. Б хариулт оршуулган дээр нь тэр хүнтэй дахиж уулзахын тулд хөнөөсөн. А хариулт бол 1, Б хариулт бол тэг. Үргэлжлэлийг part 2-оос.